Бид хоорондоо өөр. Бидний соёл, бидний түүх, уламжлал, бидний амьдралын хэм маяг амьдарч буй улсуудын маань эдийн засгийн нөхцөл байдлууд мөн улс төрийн дэглэм хүртэл. Гэхдээ энэ олон ялгаатай байдлууд бидэнд илүү нэгдмэл, илүү бие биенээ хүндэлсэн, харилцсан, ойлголцсон нөхцөл байдлыг үүсгэх гол хүч нь болж чадна. Дэлхий дахнаа нэг болсон даяаршлын үр дүнд бидэнд олон боломж нэгдсэн ч үүнд бас сул тал бий. Бидний язгуур соёл зан заншил мартагцаар залуусын үндэсний уламжлалаа сонирхох хандлага буурсаар байна. Монгол улс бүс нутгийнхаа бусад улс орнуудтай ямар салбараар зэрэгцэн өрсөлдөж хамтарсан бодлого хэрэгжүүлэх боломжтой вэ? Бид төрөмгийн бодлого баримталдаг гүрэн биш. Ард иргэдийн амьдралын түвшин маань хангалттай хэмжээнд гэж хэлэхдэггүй. Далаад гарцгүй боловсролын салбар маань ч тийм гайхалтай биш. Гэвч бидэнд үндэсний үйлдвэрлэл, гар урлал, дэлхийд гайхах соёл бий. Түүнчлэн Монголын хүн амын дийлэх нь залуустай. Ийм ч учраас бүс нутгийн хэмжээнд улс үндэстний соёлын онцлогийг технологитой хослуулан бүтээсэн үндэсний үйлдвэрлэлүүдийг бүс нутгийнхаа хэмжээнд бие биедээ таниулан сурталчлах, мөн түүнчлэн эдийн засгийн эерэг өөрчлөлтийг залуусын оролцоотойгоор нэмэгдүүлэх гэсэн зорилготойгоор 3 багийнхан төслөө танилцуулж байна. Бид төслийнхөө хүрээнд 2 жил тутамд нэг удаа зохион байгуулагдах залуусын эдийн засгийн экспог санаачтай хэрэгжүүлэх бөгөөд уг экспог улс орнууд ээжлэн зохион байгуулна. Уг экспо нь хүнсний бүтээгдэхүүн, хувцас загвар, гар урлын бүтээгдэхүүнүүд гэсэн 3 үндсэн чиглэлээр нийтэд бүтээгдэх болно. Экспог зохион байгуулснаар залуус шин санаа, шин бүтээлийг бүс нутгийн хэмжээнд сурталчлах, мөн өөрийн соёлыг бусд орны иргэдэд түгээх, бараа бүтээгдэхүүнээ зарж борлуулах, улс орон болгонд байдаг үндэсний үйлдвэрлэлийн барааныхаа үнийг тэнцвэржүүлэх, томоохон аж ахуй нэгж байгууллагуудтай хамтран ажиллах, бүс нутгийн хэмжээнд шинэ брэнд гаргаж ирэх, хүсэл эрмэлзэл, зорилго, хандлага, оролцоотой болох бөгөөд эргээд энэ улс орнуудад бараа бүтээгдэхүүнээ бусад улс орн руу экспортлох, өөрсдийн соёлыг зөвөр таниулах, улс орнуудын хоорондын соёлын ядгаатай болон төстэй талыг ард иргэд мэддэг болох, бүс нутгийн хэмжээнд залуус хоорондоо хамтран ажиллах, мэдээлэл солилцох, туршлага судлах, нөхцөл бүрдэх эрх талуудтай.